Дандөрсөн удаашдаа хордон суудалтанд эргүүлсэн сахин хамгаалжсэн хамгаалсаар байгаа хэлхийд байшдаа энд орон зөвлөсөн хөмсөг ноёд татвараа аав хүндээ их хоёрдугаар дайны агуу их явдлын баярын мэндийг хүргэн мэдчихэд байна. Их хоёрдугаар дайн хүндрэлтний түүхэнд хамгийн айлттай байсан билээ. Энэхүү дайнд 61 улс орн дэлхийн хүн амын 80%, 110 сая гаруй хүн цэргийн албан байдаг нэг 70 сая хүний амнаас үлдсэн ихэнх нь энгийн ирэх байсан зэрэгс энэ дайны цар хүрээ хор уушгийг харж байна. Дайны төлтөн 1944 оны анхаар $1 Америк болсон хүн төрөлхтний түүхэнд хамгийн өндөр өртөө дайн гэж тооцогдсон юм байна. Ийм аимшигтай ялсан ялтыг агуу их ялт гэхээс өөр юу гэж хэлэхгүй. Ачааны хүндийг үүссэн манай хойд улс Оросын холбооны улс төдийгүй дэлхийн нийтээр агуу ялтын баярыг багхан нэмэгдийг авах гэдэг таньдна. Одоогоо Монгол улс энэ баярыг хуваалцах хэрэгтэй болохын дээр зайлшгүй тэмдэглэж явах шаардлагатай гэдгийг энд бас онцлон тэмдэглэж хүсэж байна. Фашист Герман дөрөв холбоот улсад галдан тогтоосон тэр өдөр буюу 1941 оны 4-р сарын 22-ны өдөр Монгол Ардын улсуудын төвхөрөө бүгдээр Монгол Ард улсын баг хурлын тэргүүл шиг сайдрын зөв хамтран мөрөдөж тогтоол гаргана. Бүгдээр Монгол Ард улсаас дөрөв холбоот улстай байгуулсан найрамд хамтын ажиллагааны гэрээндээ өмнө байхаа батлаад зохих тусламжийг үзүүлэхээ амлаж Монголын бүх ард түмэнд хандан улсынхаа аж ахуй батлан хамгаалах хэргийг хөгжүүлэхэд бүх хүчээр ажиллахыг уриалсан дээ. Ийхүү өвчин удаан айлд туслах бүх ард түмний хөтөлбөрөөр дайны туршид тусламжийн 600 гаруй гатны 800 хүрсэн бөгөөд үүнээс хойшлын хэдийг дурдвал 1942 онд ард түмний хүч хөдөлгөөр хөрвүүлсэн 30 тонн шижир алт, 100 мянган ам доллар, 2.5 сая бие төгрөгөөр хөрсгөл Монгол танкын зураа 1942-43 онд хөрвүүлсэн хөрөнгөөр 12 цэнэг онгоц бүхий Монгол ард эскадрийг байгуул. Дайны туршид 500 гаруй мянган артмаар билгэсэн дээр улаан хотод хоол хүнсээр тасалгүй хангаж байсан зэрэг агуу хязгаарт хүрэхэд зөх хувь нэмрээ оруулсан болохыг дөрөв холбоот улс, Оросын холбооны улсын үеийн удирдлага эрдэмтэд судлаач хэлсэн үг бүтээл өөрөлдөө олонтоо хэлсэн байдгийг хэлбэлэг хэлэх хаатай байна. Монголчуудын тусламж чин сэтгэлийн өвлөг байсан юм аа. Үүнийг гэрчлэн ганцхан жишээ болгоход Улс аймгийн Наранбулаг сумын эзэн Батан хуваалцаа 10,000 төгрөг, 1600 хон, 6 тэмээ, 94 мөр улаан аян бэлгэлсэн тул олон түмнээс хорон тодон нэр айлд байсан байна. 1945 оныг 1940 онтой харьцуулахад Монгол улсад хүнсний аж үйлдвэрийн бүтээгдэхүүн 5 дахин өссөн ба бүх төрлийн гутал болон өргөн хэрэглээний бус бүтээгдэхүүнийг өөртөө үйлдвэрлэж ялангуяа альсан ба ноос цэмбэн эдлийг ихээр үйлдвэрлэж болсон бэгэн Монголын ард түмэн иргэн бүр агуу их ялтын төлөө яаж хөдөлмөж яаж сэтгэж хилээд байсныг хэлсэн юм аа. Монголчууд зөвхөн материалын тусламж сэтгэлийн сайхнаар ялтыг авчираагүй. Манай цэрэг ирчүүд халуун бүлээн тусаараа илүү агуу их ялтыг бас авчирч юм аа. Тэдний маань хөлөөл зарим нэг дүгээ дууд өгсөн насандаа өөрсдийнхөө авчирсан ялтын үр чимийг хүчин яргаж энэ тун гандарч ялтын баяраа гэдэлтэй хуваалцсан хүрсэн гэсэн байгаа бас баяртай байна. Энд Ахмад дунд залуу 3 үеийн төлөөлөлд үйлчилсэн байна. Ахмад үеийн туршлага сургамжаа үлдээж дунд үеийн хийж бүтээхийн үйл дурайд бол залуу үеийн Ахмад дунд үеэсээ суралцсан энэ агуу ялтын үр чимийг үеийн үйл дамжуулж бэрхшээлэн батлуулж явахыг та бүхнээс хүсье. Эх хормын амгалан дайны ард түмэн маань элэг бүтэн байж Монгол улс хөгжин цэцгэлж монголчууд гэж аль зэрэгдээ бэлтгэж явах болтугай.